Энэ бүхэн сайхан гэж ямар худалчин хэлдэг байна. Бага байхдаа би дарга болно гэж боддог байлаа. Даанч чадсангүй. Жаахан том болоод би эмч болно гэж боддог байлаа. Бас л чадсангүй. Өшөө жоохон ухаан ороод би жолооч болно гэж боддог байлаа. Бас л чадсангүй. Явж явж би хулгайч боллоо гэж. Хулгайч дээр эмч болж чамаа ямар муухай юм бэ? За, тэгэхдээ яг өнөөдөр бол энэ бол миний эхний бөгөөд эцсийн дээрэм. Ахиж би хэзээ ч дээрэм тонуул муу үйлдэл хийхгүй. Амлая. Би ч уг нь юм дээрэм тонуул хийх айдаг хүүхэд биш юм байхгүй юу? Манай гэр бүл чинь удмаараа гэр бүлээрээ зарчимч хүмүүс байдаг байхгүй юу? Тэр үед манай ээж бүр хэтэрхий зарчимч. Зүгээр шөнө унтж байгаа л жоохон ам цангаад гал тогоор орж ус уучаад буцаад ороод ирэхэд ор буцаагаа хураачихсан байдаг байхгүй юу? Тийм зарчимч байдаг хүүхэд байхгүй юу? Тэгэхдээ манайхан бас их буруу ойлголттой. Хулгайч гэхээр нэг тийм аймаар хувцастай, аймаар царай зүстэй хүн байна гэж боддог. Ерөөсөө тийм биш. Одоо юм болгон чинь өнгөлөн далдлаад байна шүү дээ. Одоо жишээлбэл ингээд намайг харах юм бол хэн ч хулгайч гэж харахгүй шүү дээ. Зүгээр л нэг хөл өмгөө хөгжөөн дэмжигчийг вака вака хей хей саналалалалалала тэгэл дээр ч байгаа байхгүй юу? Зүгээр ингэж зогсож байгаа бол уруу намайг хөдөлгөөд ингээд ярих юм бол улаан уруулын будгийн холын холдсон мистер Жүү чим шиг харагдаж байгаа байхгүй юу? Тэгэл дээр ч байгаа байхгүй юу? За яг өнөөдөр ч гялцоо л да. Гялс авах юм аваад зарах юм зараал мөнгөтэй болоод болоо. Зааш. Буугаа чааш нь хий. Буугаа чааш нь гэж. Яна болдгоо юм уу? Би нэг дээр нь ч гэсэн буу муугаа юу хэлмээр ч одгийг чи одоо. За уучлаарай. Чааш нь хийлдэ над буугаа. Хүй. Буугаа далд хийгээч. А би толгойлогч нь хамаагүй. Аа. Шийдсэн хүн толгойлогч байдаг юм аа. Би хамаагүй мэдв. Хой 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 хой. Хоёулаа яг хэн толгойлогч болох вэ гэдгийг бас сонгоогүй байгаа шүү. Би толгойлогч болчих л доо энэ чи. Би ч гэсэн болмоор биш дээ. Яас хэцүү. За аль өндөр нь болъё за юу. За. Яас хэцүү юм бэ чи. Тодорхой. Би толгойлогч. Хөш. Тэгэхдээ хоёулаа толгойлогчоо биеийн өндрөөр биш билэг оюун сайтай нь болвол яаж? Йоо ямар хэцүү юм. За би чамаас нэг юм асууя за юу. За. Хариулвал чи толгойлогч бол за юу. Болж байна. Ойруу нэг амьтан орсон юу орсон? Чоно. Нохой. Ойгоос нэг амьтан гарлаа юу гарсан? Баавгай. Нөгөө нохой чинь. Ээ. Болоо би толгойлогч. За тэгээ тэг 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 тэг. Хөөе. Одоо ингэн сөрөлтөө. Ерөөсөө энэ ард талд нэг ганц би хөгшин байгаа за юу. За ач гучтайгаа амьдардгийн за юу. Аха. Ороод тэр нэг хуучны бүр юм хар модон аяг байгаа мэдв. 10 хэддүгээр зууны үеийн тэрийг аваад гарахад тэгэл хоёулаа хангалттай мөнгөтэй болно за юу. За өвөг дээдсийн ясыг бага үнэлцүүлээрэ. Хэний вэ? Хороо байна тогос чөлдөм зарцаа намжил захиур төмөр. Али баба 40 дээрэмчин. Робинзон Крузо. Ромео Жулиета. Тэр хоёр биш ээ, тэр хоёр биш. Тэр хоёроос бусдынх нь ясыг мэдв. За намайг дагаа яв. Эхлэе. За. Авчаа. Хоёулаа юм авчаад гарна те. Дээрэмдээд гарна гэж. Ice, ice, baby. Умагани нагани авади мандади мандади сухай. Умагани нагани авади мандади мандади сухай. Умагани нагани авади мандади мандади сухай. Дарих минь өршөө. Я я я я я я. Бакар. За барагтайхан байгаарай чи. За би гуцаа чи гуцвал ганц л гуц мэдөө. Би яах гээд байгаа юм бэ? Би чи өдөржингөө хоол идээ үстэй чи юу? Өнөөдөр хоосон орноо мацаг барина. Бурхан багш дүүцсэн өдөр өнөөдөр бүгдээрээ цагаан хоол барина. Би чи энэ бусдаасаа үлгэр жишээ аваач ээ. Чи одоо энэ урд олбыг хараач. Яг объектын дээр байж байгаа байхгүй юу? Урд олбоо. Do you speak English? А энэ чинь нэр нэм завчаахгүй лүү германаар ярихгүй хэл авалцахгүй байна л да. Ишхэн зэт. Ишхэн зопо. Ишхэн зопо. Ой штурман пүрэри. Хинти хохо. Yes, goodbye. See you tomorrow. Энэ тэгж хэл авалцаад байгаа маа. Э зайлуул та одоо энэ нэг фон исэн юм одоо энэ Кавказ авчаар гэлүүдээ зайлуул. Ты родился на Кавказе? Я родился в Монголии, Баянхонгор аймаг. Мама Дархан хотын, папа Эрдэнэт хотын. До свидания, спасибо. Энэ нэг тийш бас нэг аялаа олцоод байгаа юм аа. Ээ яана энэ нэг зайлуул нэг фөөний исэн юм одоо энэ Бээжин хав гэлүүдээ зайлуул. Жүди жүди. мигаваши Тибет Тибет А зуа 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 зуа. Энэ дээрээс хэл ам энэ дэвтэр. Мэдэхгүй байгаа ерөөсөө. Алдармаа, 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 алдармаа. Эмээ. Оо. Та намайг яасан муухай дууддیں۔ Нохой дуудаж байгаа юм шиг гоё дуудаач. Миний охин чинь нохой ч илтэй шүү дээ. Эмээ, тэр ямар хамаатай? Хүүхэд нохой хоёрыг сайн хооллож бай. Бурхан шүтээнийхээ тоосыг сайн арчиж бай. Миний охин заа юу? Эмээ, би танд нэг юм хэлэх үү? Өө. Мэдж байгаа юмыг битгий олон ярьж за. За, баярлалаа. Мә хүдрээ ав. Ингээ ам таглаа хийж шүү дээ. Энэ Доошоо, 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 доошоо суу. Доошоо суу гэж байна. Дээр гэж байна. Доошоо суу. Эмээ суу. Суу. Суу даа. Суу. Сууцсан байна. Яг зогссон юм шиг юм байна. За, эмээ энэ мөн байна. Аяг ав, аяг ав. Аягаа өг дээр гэж байна. Дээр гэж байна. За, наадах чинь Мөн үү? Хууч яадаг билээ? Мөн үү? Бүр 12 дугаар зуун. Хүүхдийн аяга байгаа шүү дээ. 1817 он Манжийн дарлалд монголчууд 200 гаруй жил дарлагдаж тэрийг эсэргүүцсэн эцэг залуус хотхойдын шадарван чингүнжвээр толгойлдуулж босгоор шийдэж гинэ. Явъя. Явъя. Бай чи үлгэр сонсч байгаа л та. Юу вэ? Үлгэр яриад байгаа юм шүү. Энийг мэдсэн Манжийн хаан хотхойдын шадарван Чингүнжавыг Бээжин хотноо аваачиж 9 зоосны нүхээр сүлбэн алах лүндэн буулгаж гин. Ингээд лүндэн ёсоор болж гин. Ингээд 9 зоосыг ар халх руу ах дүү нар руу нь явуулж гин. Ах дүү нар нь аяга бүтээл гэж гин. Ээдтэй түүхтэй аяга юм шүү дээ. Урагш нь л гаргачихгүй юмсан хадгалж яваарай хүүхдүүд минь. Явъя, явъя. Эмээ? Өөр юм байна уу? Энийг болиё Байхгүй. Түүхтэй бол яшигтай наад аяг чи юм уу? Өө яагаад уяраад байгаа юм бэ? Дээрэмч шүү дээ. Эмээ бид нар дээрэмч шүү заа юу? Бид нар авах юм аваад гаръя. Тэр бүгжийг ав. Бүгжийг. Эмээ бүгжөөг. Бүгжийг ав. Хүний гараас бүгж сугалж авдаггүй юм миний хүн нүгэл байдгийг. За хурлаа. Ээ хулгайч хүнд баймаар сайхан урт гуруутай хүүхэд байна. Бүгжийг аваа. Май миний хүү за. За наас чи наас чи бол дунд гарын. Ха? Джип, джип болох уу? Гарын джип авна. 1206 он. Ээ. Эзэн Чингис хааны их байлдан дагуултын үе Эзэн Чингис хаан Алтан улсыг дайлаар мордохдоо Алтан улсын гүнж Гүрвэлжин хотонд амраг сэтгэлийн бэлэг болгож энэхүү бөгжийг өгсөн юм гэдэг. Гэвч эзэн Чингис хаан ирсэн боловч араас нь гүнж ирсэнгүй ганцхан энэ бөгж л ирсэн түүхтэй амраг сэтгэлийн бэлэг тэмдэг болсон бөгж юм шүү дээ. Урагш нь л гаргачихгүй юмсан хүүхдүүд минь хадгалж яваарай. Эмээ энэ Чингис хааны авгайгийнх юм уу? Тийм. За Чингис хааны авгайгийнх юм бол болиё дөө өвөөг. Өвөөгийн бөгж байна. Яа хэзээ өвөө мөвөө. Дээрэмч шүү дээ. Эмээ бид нар дээрэмч шүү заа юу? Суу. Суу гэж байна дүү. Авах юм аваад гаръя. Би олон юм яриад бай заа юу? За наад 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 бурхан аваа наад. За наад чи онгоц юм уу джип болно. Болох уу? Болно болно. Би юу ч тий сонс уяраад тийм штэ. Уяраад тийм штэ. 1867 он Халхын өндөр гэгээн Занбатар өөрийн хосгүй бүтээл болох 21 дарихээ бүтээж гинэ. Сонсчлоо. Ээ. 21 дарихийн нэг нь болох цагаан дарихийг өөрийн сэтгэлд бүсгүй цэцэг Даринаагаа бодон бодон байж бүтээж гинэ. Энэ үү? Аа. Цэцэг Даринаа бүсгүйн сүнс нь цагаан дарихид шүглэсэн гэж домог болгон ярьдаг түүхтэй. Дарих өдөртөө өнгөө 3 удаа хувилгадаг юм гин. Өглөөдөө улаан өнгөтэй, өдөртөө ногоон өнгөтэй, оройдоо цагаан өнгөтэй болдог юм. Өнгөө хувилгадаг гин. Би авах чи тавилтаа тавилтаа. Дарихийн мэлмэр юун харсан хүний мэлмийн булан гартаж Эмээ! гараар барьсан хүний гар нь бултарж унадаг юм гин. Эмээ болио авах боллоо. Болчихно уу? Болио. А за баярлалаа. Та хоёр юу авах вэ? Уг нь юм авъя гэж орж ирсэн. Юу ч авах вэ нэг ааруул мааруулч байсан яа. За. Нэг алга дээш нь харуулах юм байвал аваад гаръя. Энд чи орж ирсэн хүнийг яаж гар хоосон буцаах вэ миний хөө? Эмээ, үнэхээр юм алгаа. Алгаа. За юу ч авахгүй зүгээр. Нөгөө айл чинь энэ шүү дээ. Би дагуулаад ирлээ. Би дулаамгүй аваад цагдаа дагуулаад ирлээ. Цагдаа эмээ. Яана эмээ цагдаа. Одоо юм аваагүй ч эмээ. Хажуу хажуу очих одоо. Эмээ бид хоёр юу ч аваагүй Тийм шүү дээ. Яа хар гисхийн хоригдохыг хүсэх юм бэ? Зүгээр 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 чи юм аваагүй хүмүүсийг юу гэж цагдаад барьж өгөх юм бэ? Яана эмээ нэг арга бодоорой эмээ. За. За гарахгүй шүү. Үлээ. 50 50 50 бай. Дулаамгүй. Та минь зүгээр үү? Таны төлөө санаа зовоод би цагдаа дагуулаад ирлээ. Дулаамгүй. Зүгээргүй байна уу? Мод ирэхгүй байна уу? Хажуу гараарай маскаарай. Мөө мөн байлгүй яа. За амрыг гэрээ. Зөө амрыг юу миний хүү. За яагаад оршин суугчдын амгалан тайван байдлыг алдагдуулаад байна? Яасан? За энд Оросоос, Хятадаас тэр байтугай бүр Германаас бүр бууж дэнтэй улсууд ирсэн гэсэн тийм үү? Ямар? Тийм хүмүүс ирээгүй шүү дээ. Улс төрийн эсрэг нууц ажиллагаа явуулж байна гэсэн мэдээллийг надад энэ бүсгүй өгсөн байгаа. Тийм хэлээгүй. Яагүй шүү дээ. Тэгсэн шүү дээ. Ерөөсөө тийм юм болоогүй. За. За ээж гараа. Мэдээд байгаа бол За дараарай. Ээж гарна шүү. Ээж. Кэнди хох гэж хэлсэн. Тийм юм хэлээгүй шүү дээ. Yes see you tomorrow гэж түмэн хэлсэн. Тэгэж хэлээгүй те. Зуа зуа гэж түмэн хэлсэн. Хэлээгүй зүгээр л доошоо суугаад хөзрөө тоглолцооё гэх тэгэл өнгөрсөн би тэд. Эмээ энэ хоёр шовгор малгайтай чи хэн юм бэ? Чи манай хоёр хүү ирчээд байна. Тэгээ таван гар сууя гэсэн байхгүй юу? Би гар дутчаад байна. Миний хүү суухгүй юу? Оо бид нар бачим ажилдаа явж байна л та. Оо за. За бүсгүй. Та яагаад одоо ингэ цагдаагийн газар ингээд худал мэдүүлэг өгөөд Бэ байсан юм бэ? ямар сонин юм бэ? Би сонслоо. Таныг би 80 шалгадаг Би газар шалгаж идэх үү? хүнийхээ үүргийг гүйцэтгэж. За таныг шалгах. За уучлаарай бид нар айл андуурсан байна. Зүгээр. За уучлаарай. За ёстой гоё. Ямар гоё аргатай юм бэ эмээ. Хоёр Баярлалаа. одоо яваа. Йой за эмээ. Цагаан сараар ирж зодгоно за ёо. Тэгээ юм. За. Сайн эмээтэй боллоо да. За. Орж гарч эмээ за ёо. Тэгээ орж гарч яваарай. Юу ч хамаагүй нэг юм авъя л да. Хүүхдээ чи яа сөрөлдөх гээд байна шүү дээ. Эмээ. Хөв. Энэ ширээ чи түүхтэй юу? 1867. За болио болио болио. Энэ хаалга чинь түүхтэй юу? Манай эртний өмнөх За болио болио болио. Энэ эмээ чи бүр түүхэн дотор суудаг юм биш. Харин тийм биш. Эмээ ашгүй явлаа. Одооны хулгайч нэрээ олихоогүй болж тээ. Харин тийм. Түүхээ мэдэхгүй байсан хулгай дээр юм хийнэ гэдэг байх юм. Хаашаа юм бэ? Ээдээ охин минь эмээгээс нь хойш одоо нэг хэдэн эдлэлт минь одоо шунасан залуучууд амар тайван байхгүй байх үе дээ. Болохгүй бол гандан хийдэд өргөчөөрэй охин минь за юу. Эмээ байх ёстой юм байх байрандаа л ээжиг охин нь танаас хойш сайн хайрлаж хамгаалах болно заа юу. Эмээ нэг удахгүй байх оо. Эмээ та ингэхэд ер нь хэдэн оных юм? 1600. Худлаа яриад ээ. Эмээ чинь 85 шүү дээ. Мөртөө явахгүй гэж бодож байгаа шүү дээ. Ээдээ галын минь сахих ганц охин минь шүү дээ. Дарих минь өршөөгөөрэй.